Шин аялал жуулчлалын яамнаас 2023-аас 2025 оныг Монголд зочлох жил болгосноо мэдгдсэн. Гэвч тус салбарынхан сая жуулчин хүлээж авахад хүндрэлтэй тулгамдж байгаа асуудал их байгааг хэлж байна. Монгол Улсын засгийн газраас цар тахлын дараа аялал жуулчлалын салбарыг сэргийж 1 сая жуулчин авахын тулд төрөөсд зочлох жилийг зарласан. Монгол Улсын газар нутгийн 21% нь тусгай хамгаалтанд байдгийг эдийн засгийн үр өгөөжтэй болгох мөн салбарын 52 холбоо нэгдэн аялжуулчлалын мэрэгжлийн холбоо байгуулахыг зорж байгаа юм а. Өмнө төр хувийн хвшил тусдаа ажиллаж ирсэн бол энэ удаа зайлшгүй хамтарч байж энэ ажлын ард гарна гэдгийг салбарын сайд мэдгэтлээ. Welcome to Mongolia гэдэг 2023 2024 2025 аялжуулчлалын чиглэлгээр албан сар зарласан. Үүнтэй холбогдуулаад бид нар жишээлбэл бизнес чиглэлүүдх агаарын төврийн либералчлал асуудлууд бомтуудаа бид нар сайжруулах шаардлагатай байна. Бомтууд маань бас шаардлага хангахгүй төвшөнд одоо нойлын сахуулаад ер нь бол асуудал нэлээ их байна. Тэгэхээр бид нар бомтуудаа эрхэн шийдвэрлэх үед албаог асуудлууд байна. За мөн одоо аялжуулчлалын 52 холбоо байна. Энэ 52 холбоог нэгтгэж нэг одоо аялжуулчлалын мэрэгжлийн байгууллагыг гаргаж ирэх шаардлагатай байна. Тэ? Хэмжлэгээр маш олон ажлууд хийх шаардлагатай байна. За ямар ч байсан нэгдэлтэй амжилттай бид нар 2023 оны 1-р сард 20,000 2-р 3-р сард 40,000 гэдэг ингээд нийтдээ 80,000 жуулчин оруулж авах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа стратегтэй. За урчигдрийн байдлаар 80,000 бол давсан. 2023 оны 3-р сарда багтаад бол бид нар ямар ч байсан нэг 100,000 руу төгчих юм байна гэдэг ийм тооцоо судалгаа байна. Нуух юм багхгүй. Агарын ганц бомбтой. Агарын ганц бомбтой маань хүчин чадал өөрөө 1 цагийн 600-аас 610 зорчигч урсгалтай. Боинг 737 онгоцны зориулалтад хийгдсэн ийм онгоцны бодол тэр утга агуулгын өрөөнд авч үзэх юм бол 500 мянгаас илүү жуулчныг агаараар авах боломжгүй. Агарын төврийн либералчлал явж байгаа нь сайн. Гэхдээ тэр хэмжээний онгоцыг онгоцны бодлогын өнөдөр даах уу, ачаалт авах уу гэдэг ийм нэг том асуудал гарч ирж байгаа. Энэ утга агуулгын хөрөнгө гэсэн бид нар онгоцны бодлоор ажилласан. Тодорхой мэдээлэлүүд бол хэвлэл мэдээллийн байгууллагуудаар авсаг тавхнаас харсан баг. Одоо бид нар хил орчмын аялжуулалтын хөгжүүлэлттэй холбоотой асуудлыг хөндчиж сайжруулахын тулд очно. Хил орчмын аялжуулалт гэдэг нь бол ерөөсөө л хилийн бомтуудын асуудал гэсэн үг. За өнөөдөр Чингис хаан онгоцны бодлоор бол хамгийн их жуулч ирж байна. Хоёрдугаарт бол алтан булаг бомтоор хамгийн их жуулч орж ирж байна. Гуравдугаарт бол боршигийн бомтоор хамгийн их жуулч орж ирж байна. За одоо бид нар зүүн тал руу гоо юу жишээлбэл Чаулсан, Доронд зүг рүү гэх юм бол Баяншуу бомт хавирга гэдэг ч юм те. Ингээд тодорхой бомтуудыг бид нар нэг яаралтай үйл ажиллагааг нь сэргээх одоо яг зорчигчтэй өдр урсгал төр гэсэн үг шүү. Ачаа дэвэр биш. Тодорхой хэмжээний ажлуудыг заашгүй их шаардлагатай байгаа. Бүгд нэг Солонгос улсад Welcome to Mongolia хамжаа Монгол Улсын ерөнхий сайд ажилтнууд болчихсон. За Солонгостой бол одоо нийтдээ 7 хавь компани нисэхээр бэлтгэл ажил хангалттай одоо 4 сард. Арим Монголын компани шиг бол Монголоос нэмэгдэж нисэж байна. TV Chechuer гэдэг хоёр авиа компани бол 4 сарын 15-наас Монгол улс руу нисэхээр зам тээврийн хөгжлийн хамтаа бид нараас яриад хүсэлтүүдээ өгөөд ингээд явж байгаа. Энэ онгоц хурдан нисэж эхэлчих юм бол тэр хэмжээгээр нөгөө хямд өртөгтэй авиа компани учраас солонгос шуулчтай л орчих боломжууд бас бүрдэнэ. 5-р сард бол Япон улсад бас томоохон хэмжээний үйлчлэл болох гэж байна. За энэ үйлчлэлэн дээр бол Japan Airlines-ыг Монгол руу авчрах асуудлыг дахин хөндөн. Ер нь бол Монгол ирнэ гэдгийг бол нислэг үлднэ гэдэг бол амлалчсан байна. 4 сарын 4-өөс 8-ны хооронд бүгд нэг солонгос улсад аялал жуулчлалын сайд нарын дээд хэмжээний уулзалт болох гэж байна. За энэ удаагийн дээд хэмжээний уулзалтаар бол Монгол улс Казахстан улс хоёрыг онцолж байгаа. Аялал жуулчлалын бүс болгох, жуулчдыг одоо бас тодорхой хэмжээнд явуулах гэдэг нь одоо ирүүлэх тал дээр Монгол улс засгийн газар бас ажиллаж байгаа учраас Монгол улсыг бас голлох стратегийн гол арга болгож бас албан ёсоор зарлж байна. За энэ дээр бол бид нар сайдын төвшөнд оролцож байгаа гэдэг албан хүсэлт бол бүгд нэг солонгос улсын талаас ирчихсэн бид нар явах бүтэц ажил хангаад байж байгаа жишээтэй байна. Тэгэхээр ингээд агаарын төврийн либералчлал, бизнес чиглэлүүд, нөгөө ивент арга хэмжээнүүд байна те. Ингээд бүх төвшөнд бол бид нар бүтэц ажил хангатай явж байгаа. Дотор талд бол тавтай морил гэдэг нэг сая жуулчин хүлээж авахын тулд бид нар ядаж нэг жуулчинд 3.5 доллар зарцуулъя. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг худалдаа үйлчилгээ, жорлон тэ дид бүтц тодорхой хийх ажлууд байгаа. Гадаа сурчлагын талбарт асуудлууд бас бий. Ингээд тооцоогоор нэг 12 орчим тэрбум төгрөний төсөв гарч байгаа. Монгол ирдэг нэг жуулчин бол 1000-аас 1200 долларыг үлдээдэг. Энэ тооцоогоор бол 3.5 их найд төгрөгийг төсөвт оруулах. Эдийн засгийн хэрэглэлд оруулах ийм боломжтой худалдаа бас байгаа гэж үзэв. Жуулчин ирснээр агаарын тээвэр, зам тээвэр дэлгүүр зочдвол зэрэг маш олон үйлчлэгээ авдаг учраас салбарын уялдаа холбоог хангах нь чухал юм а. Монгол улс энэ онд бүгд найрамд хятад дард улсаас 400, Орос, Албаны улсаас 250, бүгд найрамд Солонгос улсаас 150,
Япон улсаас 50,000, Герман, Америк нэгдсэн улс, Казахстан зэрэг бусад улсаас 150,000 жуулчин авахар төлөвлөд байгаа юм а.